явах хэрэгтэй, юм сурах хэрэгтэй, юм үүсэх хэрэгтэй. Эргээд л хүрээд тэ. Яа тэр хийх ажил энэ маш их байна. Илүү нэг юм хийчих, бүтээчих гэвэл эргэлж өстой. А яг хо зүгээр сайхан юм санаа зовхгүйгээр сайхан амьдрал хаан сайхан амьдрч энэ Америк, Европод зүгээр л нэг өдөртний хаан хийдэг нэг ажлыг хийгээл өглөө ажилдаа гараад оройгт араас өглөө ажилдаа гал ийм амьдралаар бол амьдрч энэ. Гэхдээ чи нэг дараа насны хэсэст юу гэдгийг өөрөө амьдралыг эргэж хараад за би ч нэг ийм хийчихэ шүү, ийм бүтээчихэ шүү. Бүр илүү тийм нөлөөтэй дүрлцээд үзье гэж бодох юм бол магадгүй Монголдо ирэхэд ч юм бол тэр бүх боломж олгож чанд хийгээд бүтээх алаад өгөхтэй одоо бодоо олгоод өөрийнхөө мөрөөдлийг бүтээх тэр юм чинь бол орон зай чинь бол ямагт байгаа чамаа хүлээж байгаа тэр эргэлцэж таах. За баяр үргэ тедэг зохион байгуулагчаар ингээ байгуулагчтай нэг болсон нь ингээ бахас таныг ихний уулзалтанд орж ийна ингээ тиймэрхүү утгатай юм байлээ. Тэрийг нь оншингуудаа би бас яг амар баярлажсэн байхгүй юу. За ямар ч хэлсэн нэг олон хүнээс шалгагдаад орцсон байна гэдэг. Юу нэг жилдээ 300-400 за зарим жилдээ бол тэрнээс ч илүү олон тооны сайн дурын анкетууд гүйж ирж байгаа. Тэгээ бид нар яг нөгөө хүмүүсийг зургийг нь харахгүй ахад юу гэдгийг тэр хүнд ямар нэгэн тийм өөр байс орохгүйгээр л нөгөө хүнийг энэ хүн TEDx тохирох байна уу гэдгийг л битсэн юмнаас нь шүүх гээд байгаа юм л. 4-5 асуулт тавьчихсан. Тэгээ нөгөө 4-5 асуултанд яаж хариулснаа гэдгээс нь харж байгаад волонтеруудаа цуглуулж байгаа. TEDx арга хэмжээ яг ирээд үзэхээр бол ганцхан өдрийн арга хэмжээ юм шиг. А ингээл болоо гэд. Гэхдээ яг ард нь явж байгаа нөгөө тайцны ард, хөшгөний ард гэж ярьдаг. Тэр ажил маань бол 3 сарын туршид маш олон нөгөө сайн дурын ажилтнуудын, сайн дурын залуучуудын хөдөлмөрийн өөр шинд бол бүтдэг байгаад байгаа. А нэг илтгэчийн зүгээс харахаар бол нэг 15-6 минут те. Хамгийн дээд нь 18 минут. 18 минут гарч ирээл эндэр дээр ярьчихэд байгаа юм шиг боловч цаана нь бол 50-60 залуучуудын 3-4 сарын хөдөлмөр явт юм а гэдэг л би хэлгээд байгаа. Тийм тэр нь бас хамгийн сонирхолтой хэсэг байдаг. Гэхдээ хүн болгон мэдээд байдаг. А Монгол залуучууд бол нэгдээд нийлээд юм хийж сурж байгаа юм байна. А дээрэс нь нийгмийн сайн сайхны төлөө өөрийнхөө нэг нэг цаг цавыг бас зарцуул сурж байгаа юм байна да гэж нэг олзуурхаж хардаг. Зөвлөмж нэвтрүүлгийг манд хүрэхэд бэлэн болсон байна. А лав гараг бүр хурж байгаа онлайн зөвлөмж нэвтрүүлгээр та бүхэндээ энэ удаагийн дугаартаа Монгол улсаас яг одоо Монгол улсад үйл ажиллагаа явуулдаг TEDx Улаанбаатар гэсэн төслийн хамтлагаас яг одоо бидэнтэй оролцохоор бэлэн болсон байна. За сайн байна уу? За сайн байна уу? Бахас байна. TEDx Улаанбаатарын гэж овоглох нь зүйтэй байна. TEDx Улаанбаатарын зохион байгуулагчаар бол сайн дурын зохион байгуулагчаар өнгөрсөн жил ажилласан. За энэ жил бас ажиллаж байна. Өнгөрсөн жил бол илүүтэй спикер буюу илтгэгчдийн багийг бол хариуцаж ажиллаж исэн бол энэ жил маркетингийн багт одоо хүч нэмж ажиллаж байгаа. Нийт үзэж байгаа хүмүүстэй зориулаад TEDx Улаанбаатар гэдэг энэ яг байгуулга нь яг юу зориулж яг ямар зорилготой үйл ажиллагаа явуулдгийг тий тэр талаар нэг жоохон танилцуулга өгвөл. За TED Talk гэхэр бол ерөнхийдөө сүүлийн үед бол залуучууд бүгдээрээ мэддэг болчихжээ. За YouTube руу ороод нөгөө өөрсдийн сонирхоод байгаа сонсоод байгаа лекцүүд нь бол TED-ийн алдартай лекцүүд илтгэлд зөндөө байдаг. Тэгэхээр яг хуу TEDx Улаанбаатар TEDx гэхээрээ өөрөө тухайн бүс нутагта яг тэр TED Talk-ыг одоо зохион байгуулж байгаа. Тэр арга хэмжээгээр тэр хэд бол нэрлээд байгаа. Тэрэн дундаа яг Монголд байгаа Улаанбаатарт байгаа залуучууд бол TEDx-үүдийг хооронд нь авиг хойлох тохиолдол байгаа гэдэг.
миний ажил цагаар бол TEDx Улаанбаатар, TEDx Youth, TEDx Багтойроо гэдэг ч юм уу. Айгүй болон TEDx-уд гараад ирчихмүүдийг аль нь аль юм болоо гэд. Яг хав TEDx Улаанбаатарын хувьд бол сүүлийн 8 жил зохион байгуулалт, татралтгүй зохион байгуулагдаж байгаа. Ийм арга хэмжээ байгаад байгаа. Улаанбаатарт болж байгаа TEDx-уд дондаас хамгийн томоохон өргөн цар хүрээтэй болдгоороо хамгийн онцлог юм болоо та. Юу гэсэн үг вэ? Хамгийн олон ихтгчд хурж ирдэг, ихтгэлээ танилцуулдаг тухайн жилдээ жилдээ нэг л удаа болตก оролцогчдод нөгөө сонсогчд нь бас хамгийн олон байдаг тийм. Тэр тэрүүгээрээ магадгүй TEDx Улаанбаатар маань бусад бас TEDx-үүдээсээ илүү ялгах юм болов уу гэж ойлгож байна. За өнгөрсөн жилийн хувьд бол Айсуу давлгаа гэдэг нэртэйгэр тийм жил болгон ерөөхдөө нэг тийм ямар нэгэн сэдвтэйгэр сэдвийн дор оруулах зохион байгуулагддаг. Өнгөрсөн жил Айсуу давлгаа гэдэг нэртэй болж исэн. Ерөөхдөө юм тийм өөрчлөлтийн салхи, сайн сайхны салхи тэгээ юу гэдэг нь шинэ салхи давлгаа ирж байна гэдэг тиймхүү утга санаатаагаар бид нар зохион байгуулж исэн бол энэ жилийн хувьд бол сэдвийн моментум гэдэг арай жоохон өөр сэдвийн хүрээнд бол болж байгаа. Тэгээ жил болгон ямар ч үсэн салбар салбраас яг тухайн салбартаа мэрэгсэн тухайн салбартаа одоо хамгийн их эксперт гэж хэлэгддэг тэр хүмүүс маань хурж ирээд TEDx Улаанбаатар дээр бол өөрсдийнхөө үзэл санаа, өөрсдийнхөө шинэ одоо ололт амжилт юу гэдэг тэр болгоныг нэг залуучуудтай хуваалцдагаараа бас хамгийн онцлогтой. Тэрүүгээрээ ч гэсэн хүмүүс залуучууд их мэддэг юм арга хэмжээ болов гэж бол хувьд ойлгож байгаа. Танах одоо танад яг ихтгэл тавьж байгаа одоо энэ экспертүүд гэж ярьж байгаа хүмүүсээ яг хэрхэн яаж сонгох юм бол ямар шалгуураар эсвэл за тэр талаар зөө зөө яг TEDx арга хэмжээ яг ирээд үзэхээр бол ганцхан өдрийн арга хэмжээ юм шиг ингээл болоо гэд. Гэхдээ яг ард нь явж байгаа нөгөө тайцны ард, хөшгөний ард гэж ярьдаг. Тэр ажил маань бол 3 сарын туршид маш олон нөгөө сайн дурын ажилтнуудыг, сайн дурын залуучуудын хөтөлмөрийн үр шимд бол бүтдэг байгаа даа. Тэгээ одоо жишээ нь энэ жилийн зүгээр жишээ бариад ярихад бол нийтдээ 40 орчим сайн дурын залуучууд оролцож байгаа. Тэр маань 5 багт багтж байгаа. Тэгэхээр ойролцоогоор 1 багт бол 8 хүн байгаа гэсэн. Тэр яг TEDx арга хэмжээний зохион байгуулалт эхэллээ гэхэд нөгөө спикер багийн маань 8 залуу спикерүүдэд ярилцдаг. Ер нь ямар сэдвэр зохион байгуулах гэдэг нь моментум байх юм уу, айсуу давлгаа байх юм уу? Сэдвээ сонглоо. А яг тэр сэдвтэйгаа нөгөө арай илүү дөхүү ойролцоо спикерүүдийн хамгийн урт листийг гаргана. Тэгэхээр өнгөрсөн жил би зөвхөн бас хүмүүст аягүй чишээ болгож ярьтыг. Өнгөрсөн жил жишээ нь бид нар нэг 70 орчим хүнийг ингээд листэлсэн байгаа юм л та. За айсуу давлгаа гэдэг сэдвээр хүрээнд ярьж болохгүй 70 орчим хүн байна гэдэг. За тэгээд нөгөө хүмүүс рүүгээ бид нар хамгийн түрүүнд мэйлэр харилцсан эсвэл таньдаг хүнээр нь дамжуулна. Таньдаг хүнээр нь дамжуулал мэдээж хамгийн хурдан богинох нь цай гадаг. Тэгээ мэйлийн нь бол эсвэл утсаар нь заримтаа нь холбогдно. Ингээд холбогдчих явсаар байгаад нэг 40-50 орчим хүнтэй нь холбогдно. За тэгээ нөгөө төлтөө саналаа тавиад уулзаад яваад тэгжээдэл нэг 20-30 болно. За яг ахаа шүүгдээд явсаар байгаад арга хэмжээндэр бол нэг 10-10 15-6 илтгэж хурж ирэх жишээ нэ ч юм уу. Тэр бол нийт тэр олон хүмүүс дундаас бол яг шалгарч ирсэн л хүмүүс тунж үлдээд арга хэмжээнийхээ өдр бол илтгэлээ танилцуулж байгаа. Нэг ийм урт процесс бол яваад байгаа. Тэгэхээр яг тэр TEDx-ийг зохион байгуулах гэдээ явж байгаа 3 сарын хугацаанд явсаар байгаа, тунсаар байгаа хамгийн сүүлд нь үлдчихэж байгаа тэр хүмүүсийг хэлж байгаа. А бас нэг хамгийн сонирхолтой хэсэг нь юу гэдэг вэ гэхээр бид нар спикерүүдтэйгээ нийтээ нэг хамгийн багадаа 3 удаа уулздаг. Спикер воркшоп гэж хийдэг юм бид нар. Тэгээ хамгийн ихнийх нь уулзалтаар бид нар нөгөө 50-60 хүнээсээ цуглууллаад нэг 20-ийн ч юм уу те 30-ийн цуглууллаад TEDx-ийг эхлээ танилцуулна. Тэгвэл нөгөө хүмүүс чи ерөнхий TEDx гэж мэдж байгаа боловч бас яг ямар дүрм журм та ярьдгийн бас нэг тийм бүтц дүрм байгаа шүү дээ те. Тэгэхээр тэр дүрм бүх юмудаа бид тоглоомынхаа дүрмийг эхлээд бид нар хоорондоо тогтчихно. За ийм тоглоомын дүрм байгаад байгаа хэдүүлээ яг ингэж л ажиллах гээд. А дараа нь нөгөө хүмүүс чи бас өөрсдийнхөө илтгэлийг лекцийг бэлтчихнэ. А тэрэн дээр нь бид дахиад сүүлийн 7-8 жил TEDx-ийн спикерүүдийг бэлдээд ирсэн бас айгүй туршлагатай залуучууд бидний дунд байдаг. Тэр хүмүүс маань залуучууд маань бас илтгэлийг нь сонсоод за яг эн чин энэ талаас нь хэдүүлээ нэг яриад үзвэл яасан юм бэ? Энэ үгээ ингээд өөрчлөл залуучууд бас их хэлэх хэрэгтэй байх юм байна гэд илтгэл дээр нь ажиллаад хэлдэг. А 3 дахь уулзалтын дээр нахаад нөгөө яг өөрийнхөө PowerPoint presentation авчираад тэрэн дээр нь бид нахаа зөвлөгөө өгөөд presentation-ыг нахаад нэг янзлах байх юм уу те ярилцж байгаа дизайн талаас нь нахаад зөвлөгөө өгөөд хэрвээ боломжтой бол манаахнаас ахаа сууж хагаад тэр дор нь янзлана. За хамгийн сүүлийнх нь нахаад яг тайзан дээрээ гараад илтгэлээ. Илтгэлээс нэг бэлтгэх юм. Тэр бас бол нэг тий энэ бол юу гэдэг вэ? Ганцхан өдрийн харах хэмжээ юм шиг боловч. А нэг илтгэлийн зүгээс харахаар бол нэг 15-6 минут те хамгийн дээд нь 18 минут. 18 минут гарч ирэл
эндэр дээр ярьчаад байгаа юм шиг боловч цаана нь бол 50-60 залуучуудын 3-4 сарын хөдөлмөр явдаг юм а гэдэг л хэлгээд байгаа. Тийм тэр нь бас хамгийн сонирхолтой хэсэг байдаг. Гэхдээ хүн болгон мэдээд байдаг. Харин тийм байна. Одоо тэгэхээр танаа яг TEDx Улаанбаатарт яг хараалттай явдаг нийт хичнээн залуучууд гэдэг юм байна. За одоо бүр яг бүх ингээ хүмүүсийг нь оруулвал. Аа за бүх хүмүүсийг нь оруулах гэх юм бол ер нь өндөрт байгаа хэрэг. Би за яг зөв таагаад хэлэхэд магадгүй 200-300 ч юм уу гэдэг. Тэрнээс илүүч магадгүй. Яг тэр бид нар нөгөө TEDx community гэдэг зохион байгуулж байгаа бүх залуучуудаа сайн мэдэхгүй л дээ. Яг тухайн жилдээ орж байгаа хүмүүсийг мэдээд явдаг. Тэр жил болгон бид нар нөгөө энэ сайн дурын үйл ажиллагаа учраас нөгөө залуучууд маань өөрсдөө ихэд хүсэх хэвээр би зохион байгуулмаар нийгмийн сайн сайхны төлөө би өөртөө байгаа цагаасаа зарцуулмаар юм. Тэр тэгхийн тулд бид нар тодорхой хэмжээний тухайн жилийн зохион байгуулагчдын тоог тавьж байгаа. 40 байх юм уу, 50 байх юм уу гэдэг нөгөө хийх ажлаасаа шалтгаалаад тэ. Тэнгүүтээ бид нар нөгөө волонтер форм гаргаж байгаа юм л да. Юу нэр вебсайт дээр фейсбүүкээр. Тэгээ тэндээс ахаад ер нь нэг жилдээ 300-400 за зарим жилдээ бол тэрнээс ч илүү олон тооны сайн дурын анкетууд хүрж ирж байгаа. Тэгээ бид нар яг нөгөө хүмүүсийг зургийг нь харахгүй ахаад юу гэдгийг тэр хүнд ямар нэгэн тийм өөр байс орохгүй гэрэл нөгөө хүнийг энэ хүн TEDx тохирох байна уу гэдгийг л бичсэн юмаас шүүх гээд байгаа юм л. Тэгээ 4-5 асуулт тавьчихсан. Тэгээ нөгөө 4-5 асуултанд яаж хариулсна гэдгээс нь харж агаад волонтеруудаа цуглуулж байгаа. Тэр жил болгон тогтмол 40-50 одоо зохион байгуулагчид бол байдаг. Тэр миний мэдж байгаа өнгөрсөн жил энэ жил гэхээр бол ямар ч хэсэн давтагдаагүй тоогоор бол нэг 60-70 зохион байгуулагчид бол байгаа байх. Тэгээ бүр өмнөх за тэгээд өөр босоо TEDx-уд гээд оруулах юм бол юм хий өндөртөө гарах байх. Тэр эндээс яг л зөв би олзуурах гэж дотроо боддог. Нэг юм харагдаж байгаа нь юу гэхээр Монгол залуучууд бол нэгдээд нийлээд юм хийж сурж байгаа юм байна. А дээрэс нь нийгмийн сайн сайхны төлөө өөрийнхөө нэг нөгөө цаг цавыг бас зарцуул сурж байгаа юм байна да гэж нэг олзуурхаж хардаг. Яг л энэ бол түрүү хийсэн тийм 3 сарын хугацаанд яг хүнээс нэг тийм commitment шаарддаг. Чи цаг зарцуулах хэрэгтэй. Чи гэр бүлтэй байж болно, хүүхдтэй байж болно. Эсвэл чи яг хичээл номтой байж болно, ажилтай байж болно. Гэхдээ л нөгөө анх асуудаг байхгүй. Чи яг TEDx зохион байгуулалт хэдэн цаг зарцуулж чадах юм бэ 7 хоног? Тэгээ чи өөрөө тэнд дээр 5 цаг гэж бичсэн бол 5 цагаа зарцуулах хэрэгтэй байхгүй тийм. Тэг нэг тиймэрхүү юм байгаа. Би бас яг нэг хүүхдэд ярилцчихсан. Манаас яг онлайн зөвлөмжөөр нэг хүүхд орсон байгаа. Залуу. За тэгээд тэр хэлэхдээ бас яг TEDx анкета илгээгээд за хитэн цаг хүүхдүүдээс ингээд байж байгаа санаандгүйгээр генет нөгөө дуудлага аваад чи ингээд тэнцсэн. Одоо чи ингээд манай багт оролцохоор болсон ингээд тэдгийг сонсон чи ингээд ажилд орж байгаа ярилцлаганд орж байгаа амар баярлсан ингээд ярьчихсан байхгүй. Тэгэхээр одооний бас залуучуудад бол энэ амар тийм орхийг хүсдэг. Тэр дондаас яаж игээд ингээд орчхон сайн тэрэг эрмэлздэг бас үлээд энийг бол чадсан байлээ. Тэгээд тэрнээс та бүхэн баяр хүргье гэж бас хэлмээр байна. Баярлаа. Маш баярлалаа. Яг харахгүй үнэн л дээ. Одоо чинь миний хувьд бол бас яг өнгөрсөн жил хамгийн анх нэг өөрийнхөө анкетаг явуулж байхад за баяр хүргье гэж мэйл эхэлж ирсэн байхгүй нөгөө зохион байгуулагчдаас нь анкетаа шалгаруулаад за баяр хүргье TEDx зохион байгуулагчаар ингээд байгуулагчтай нэг болсон нь ингээд бахас таныг ихний уулзалтанд орж ийна ингээд тиймэрхүү утгатай байлээс. Тэрийг нь оншингуудаа би бас яг амар баярлж ирсэн байхгүй юу. Оо за ямар ч юм нэг олон хүнээс шалгагдаад орцсон байна гэдэг. Тэгээ яг харахгүй баярлахгүй байхын аргагүй л тийм. Айгуул нь залуучууд яг зөвхөн зүрх сэтгэлээрээ дуудагдаад нэгдсэн. Гоё юм хий бүтээ гэдэг нэг тийм зоригтой залуучууд ирсэн учраас бол нэгдүгээрт айгуул хамт олон айгуул найзуудаа болно. Хоёрдугаарт нөгөө арга хэмжээгээ зохион байгуулчаад найз чинь ч юм уу тийм эсвэл огт танихгүй хүн ч юм уу арга хэмжээний дараа хурцэнгүүтээ за ёстой гоё арга хэмжээ боллоо. Мундаг боллоо гэдэг хэлэнгүй чинь тэмдэг чинь жинхэнэ нөгөө кайф гэдэг зүйлийг мэдэрч байгаа юм чинь нөгөө өмнөх хэд оногт ингээ нойргүй явцсан мовцсан хамаагүй те. Айгүй гоё кофе ууц юм шиг шууд цэрэгэл босоод ирчихэ. Тэгэхээр бас л яхарахгүй олон шалгуурыг даваад одоо орж байгаа л гоё өмнө төлөө нэгж байгаа залхуучууд л та. Бас нэг юм асуулт байна л та. Одоо ингээд залуучуудыг анкетаар шалгаруулад авч дээ те. Нэг жилд оролцоод дараа жилд завгүй бол ингээл болж дээ. Яг энэ ард нэг үндсэн хідэн одоо яг ажилчин боё одоо яг байгуулгын үндсэн хүмүүс бас байгаа ах тий энэ бүхнийг яг нөгөө тасралтгүй жил болгоно 8 жил дарааллуулж явж байгаа. Тэрнээс гаднаас хүмүүс орж ирээл нөгөөд нь завгаалаа дараа дэх хүмүүс орж ирээл ч юм уу ин кимэл нэг тийм жоохон доктор зуршилгүй юм шиг болох гад тий яг тэр үндсэн хүмүүсийн хандлаар бас танилцуулбал ямар хүмүүс ард нь байдгийн болоо тэр их сонирн байна тий. Зөв. Манай TEDx Улаанбаатарын яг нөгөө төрийн бас байгуулга гэдэг одоо статустай явдаг. Тэгээ тэрний маань анх яг үүсгэн байгуулсан мэндэ гэж залуу байгаа. Тэр мэндэ маань бол яг харахгүй энийг ингээд тасралтгүй 8 жил одоо явход бол бас маш том үр гүйцэт гэсэн юм хүн байгаа нөгөө багийг нь хөөе хаа хин хаа нь явж яаж ингээд одоо бол мэндэгээс бас нөгөө нэг
одоо энэ арк хэмжээ бол нэг юм том шаарэг л байгаа юм л та тийм том цул шаарэг. Тэр нь эхлээд ингээ хөдөлгөхөд бол агай хэцүү. Энэ хөч хэрэгтэй. Аа нэгэнт хөдөлсөний дараа бол нөгөө зогсоохгүй ингээд явуулдаг бол айгүй амархан. Жохон хүч ингээд түлхээд тахад. Тэр бол яхаар гоо мэндэ бол тэр нөгөө их хүчийг хөдлөх гаргаад бол хөдөлгөөд нөгөө бөмбөг бол алиэт өнгөрөөд эхэлсэн. Тэр одоо мэндэ маань бол нөгөө тэр заавал өдөртмийнхаа гүйцэтгэлийн ч юм уу тэр харах хэмжээнд ингээд оролцоо өөрөө холдоодох шаардлага байхгүй. Залам чалаага өөрөө сайн бүрдүүлсэн учраас хэдөө за энэ жилийнх болно шүү. Энэ жилийнх нь лицензийг авсан байгаа шүү. Ийм шүү, тийм шүү гэж залгууд гаргацад явчихлаг. А дээрэс нь хараад ахад бол яг зохион байгуулагчид нэг 2-оос за 3 жилийн ч юм уу нэг тийм циклтэй яваад их шиг байгаа. Тэр юу гэсэн үг вэ? Өнгөрсөн жил бид нар зохион байгуулалтанд оролцсон учраас энэ жил магадгүй нөгөө зохион байгуулсан 40 залууг чи 20 шинжлэгдэнэ дээ. 20 үлдчихэж байгаа. Тэр 20 шин залуугаа бол бид нар нөгөө өнгөрсөн жилийнхэн залуучууд дахиад нэг сургаад за ингээд та нар явдгийг шүү. Ингээд зохион байгуулалтанд ордгийг шүү гэдээ сургачих. А тэгээ дараагийн жил болоод бид нар магадгүй за өөр ажилтаа олчлаа уучлаарай та нар өөрсдөө зохион байгуулаарай гэхэд өнгөрсөн жилийнх нь 20 залуучууд ч юм уу үлдчихэж байгаа. Тэгэхээр залхамч халаа бол ингээд тасралтгүй бол ямар ч юм явж байгаа. А дээрэс нь мэдээж 2-3 бадж байгаа хүмүүс байгаа түрүү хэлсэн. За мэндэ маа нахаад энэ жилийн бас яг ерөнхий өнгөрсөн жил болон энэ жил ерөнхий зохион байгуулагчаар орж байгаа Сүнья Сүндэр гээд за бүсгүй байна. Дахиад Туяа гээд байгаа. За Инх Цатрал гээд байгаа. Жаргал гээд Исүү гээд байгаа. Тэр энэ нөгөө яг бид нар team lead гэж хэлээд байгаа юм л та одоо нөгөө яг тэрөө хийсэн 5 багт ингээд зохион байгуулагчд мань хуваагддаг гэсэн шүү дээ. Тэр 5 бага баг болгоныхоо нөгөө базаад залуучуудаа за одоо хэдүүлээ ийм юм төлөвлөгөөтэй энийг хийн шүү гэж байгаа. Тэр гол хүмүүс мань өөрсдөө өмнө нь нэг юм уу 2 жилийн 3 жилийн 4 жилийн туршлагатай байгаад байгаа учраас шинэ нөгөө залхамч халаага айгүй сайн бэлдэж тэр тасралтгүй нэг ингээд бол явах боломж бол үсээд байгаа. Эндээс бас айгүй жоохон асуултаа. Харин тийм. Эндээс ингээ харахаар нэр ялтруун яг чиний хэлдгээр монголчууд маань яг нэгдэж чадж байна. А бөөнөрөө нөгөө шинэ залуучуудаа үлдээж яваад нөгөөд нь өргөжлүүлээд ингээ даваа явж ёмыг хийж чадж байна гэдэг нь бас ингээ харагдаад аюу гой санагдаж байна. А хідээс хідэн нас оршны одоо хүмүүс их хэвчлэн хамрагдаж байна вэ? Хамгийн залуу нь хідэн настай байна. Хамгийн ахмад нь хідэн настай хүмүүс танаа одоо үйл ажиллагаануудад нийт 8 жилийн хугацаанд оролцсон байсан бэ? Зөв зөв. Аа нөгөө татсан газар байсан гэдэг шиг хамгийн чухал асуултуудыг л асуугаад байна л да. Аа за хідээс хід насны гэхээр өнгөрсөн жил манайх яг нөгөө дийлэнх зохион байгуулагчтай яг ахаа шинжилсэн юм байна лээ. Нийт нэг 90 орчим хувь нэ баг шинээс мөх шүү 90-95 хувь нэ. Тэгэхээр яг нөгөө team lead хийгээд байгаа залуучууд маань бол арай яг миний үеийн гэх юм уу бидний үеийн залуучууд. За одоо нэг 25-аас 30 насны ч юм уу 30 гаруй насны залуучууд байгаа. А яг нөгөө багт ороод ажиллаж байгаа залуучууд маань бол ахад 25-аас доош насны. За ганц нэг бас 10 жилийн хүүхдүүд ч гэсэн байгаа. 10 жилийн хүүхдүүд ахад ахч нартайгаа хамтарч нийлж ажиллая, гоё юм хий, бүтээ, өөрөө юу чадгийг үзье гэсэн тийм залуучууд ч гэсэн байна. Ямар сандаа өнгөрсөн жил бид нар нөгөө спикеруудтайгаа уулзаад тэгээ нөгөө бид нар өөрсдөө ажилтаа уулзаж яг очиж уулзах чадахгүй байгаад байгаа юм ажлын цагаа. Тэгээд багтаа байгаа нөгөө хүүхдүүдэд явуул 1-2 орчим ч юм уу 2-3 орчим явуулсан гот нөгөө спикеруд гайхсан гэсэн. Бүгшийн спикеруд нь жоон хүүхдүүд зохион байгуулдаг гэх юм үү гэсэн Улаанбаатар чигээр. Зарим нь тэгээд бас жоохон эргэлзэнгүй байсан гэсэн. Гэхдээ манай залуучууд бүгд нэг юм мундаг учраас л тэгээд зөв тайлбарлаад зөв аваад явсан юм байна лээ. Тэр бол за яг нь нийт харах юм бол нэг 10 за 6-аас 35 орчим насны залуучууд бол ер нь гол нөгөө хөдөлгч хүч бол я харахгүй байж байгаа. Зохион байгуулагчид тунд. Ямар гоё юм наа чи яг Монголын нөгөө эд нөгөө хийж бүтээх, хөдөлмөрлөх, яг ингээд шинэ бүтээч чадах яг тийм насныхан байгаа хгүй юу? За уучлаарай 30 дор тийснас. Зүгээр яг тийч харагдахгүй. Эд нөгөө хүчтэй байгаа те. Юуг л бол юу хийхээр одоо ингээд ийм зоригтой энэ төр байгаа. Яг тэр нас л харагдчих. За тэгээд бас нэг асуух гээд байгаа зүйл нь хана ба одоо энэ юу дотор төсөл дотор нь оролцоо явьж байгаа энэ олон янз янзын насны тий янз янзын мэрэгжилтэй янз янзын хүмүүс ингээ нэгдсэн байгаа юм байна. Мэдээж маш олон хүмүүс залуучууд нь бол гадаадаас ирсэн сураад ирсэн хүмүүс байгаа. Чи өөрөө ч бас тэдний нэг. Тэгэхээр нэг асуулт байна л да. А гадаад тухайн хүмүүс Монголд очиад ингээд ажиллаад амьдраа гэхлээр болцоо маш бага байна хэцүү тийм юм гэж аюух проблем ярьдаг те зарим нь болохоор болно гэж ярьдаг. Эргэлзээ аюух байдаг байхгүй юу? Энд тэгэхээр чи яг өөрөө гадаадаас сурж байгаа одоо Монголд очиад ажиллаад хажуугаар нэм сайхан зөвлөдөд оролцоо явж гээ. Бас ийм олон хүмүүсийг таньж байгаа. Чи энэ тал дээр юу гэж боддөг вэ? Энэ тал дээр юу гэж хэлэх вэ? За, тэдэгс Улаанбаатараас жоохон өөр асуулт юм байна тий.
яг за зэр энэ бол яг магадгүй миний цэвэр хувийн бодол байх. Бид нар нөгөө өссөн төрсөн учраас бол хаанч явсан ямар ч гоё газар байсан бол нөгөө их нутаг мөн хамгийн гоё дулаах нэг гоё л байдаг шүү дээ. Тэгэхээр бид нар их орныхоо өмнө яг юу гэдэг одоо Монголынхоо өмнө бол нэг үүрэг хүлээсэн юм шиг санагддаг. Хичнээн одоо өөрөө гоё байгаад ч юм уу өөр газар гоё ажиллаад мэдээж зөндөө олон залгууд мундаг залгууд байгаа ч бас бүгдэнд нь л аягүй гоё боломж байгаа. А гэхдээ л тэнд ганцаараа байх нь арай жоохон тийм аминчхан юм шиг ганцаараа л гоё байгаад яг үүтэй тийм. Гэр надад юу гэдэндээ одоо илүү юм хийж бүтээх юм бол илүү тийм нэг амьдрал нь ахаад илүү утга учиртай юм шиг байж болох юм шиг санагддаг. Яг тэр яг намаачсан сурж байгаа зөндөө олон залгууд нэг одоо хар ажил хийгээл аягүй гоё зөндөө олон ингээд сургууль мургуул төгссөн мэт хар ажил хийдэг ч юм уу. Эсвэл илүү гоё ажилд ингээд үлдэх тохиол зөндөө л байдаг л да. Гэхдээ яг энд ирээд одоо нөгөө унаад босоод гэх юм уу те шороотой нутгалтаж үзээд бас нэг мандаж туг барьж үзээд тул хариулж үзээд хийж ажил бол их маш их байгаа. Гадаадд байгаа залуучуудыг бол хүлээж байгаа. Гол нь бид нар нөгөө их орныхоо өмнө гэх юм уу айгу том сэдвээ том том ярих гэдэж магадгүй. Гэхдээ бид нар нэг яг хийхэд ёстой гэж бодоод л эргэлзэлтэй юм шиг байна. Тэгэхгүй ганцаархнаа гоё байгаад яах вэ? Нэг илүү утга учиртай амьдрий, эсвэл нэг жоох илүү амбицтай амьдрий, илүү нэг юм хийчих, бүтээчих гэвэл эрхэлж өстой. А яг зүгээр сайхан юм санаа зоохгүйгээр сайхан амьдрал хаач сайхан амьдрчин тий. Америкэд, Европод зүгээр л нэг өдөртний хаа хийдэг нэг ажлыг хийгээл, өглөө ажилдаа гараад, оройгт араас өглөө ажилдаа явбал ийм амьдралаар бол амьдрчин. Гэхдээ чи нэг дараа насны эцэст юу гэдгийг өөрөө амьдралыг эргэж хараад за би ч нэг ийм хийчихсэн шүү, ийм бүтээчихсэн шүү. Бүр илүү тийм нөлөөтэй импакттай нөлөөтэй том амьдрий одоо нэг дүрлзээд үзье гэж бодох юм бол магадгүй Монголдо ирэхэд ч юм бол тэр бүх боломж олох чанд хийгээд бүтээх алаад өгөхтэй одоо бодоо олгоод өөрөө мөрөөдлийг бүтээх тэр юм чинь бол орон зай чинь бол ямагт байгаа чамаа хүлээж байгаа тэр эргэлцэх таах тэр а явах хэрэгтэй юм сурах хэрэгтэй юм үзэх хэрэгтэй эргээд л хүрээд тэр тээ яа тэр хийх ажил энэ маш их байна маш их байна тийм маш их байна тэгэхээр бол хүрээд л А миний хувьд бодол шээ тий. Аха тий ойлгож байна. Тэгэлгүй хамгийн гол нь тэр чинь бас сонсоор байгаа ахгүй тий. Тий яг нь яг нь. А цаг байгуулалтын дотор нь гадаадад сурч гад ирсэн хичнээн хүмүүс байна. Яг харцаа. Аха. За TEDx Улаанбаатарт зохион байгуулалтанд нь одоо за яг гадаадад сурч гад ирсэн гэх юм бол би хийсэн нөгөө 25-30 насны гэхээр их бас их жоохон цөөхөн болох гээд байгаа. А гадаадад сураад ирсэн яг гол нөгөө багуудыг авч явж байгаа хүмүүсийн магадгүй тал нь тал орчим нь байж магадгүй. Тэгээд багуудыг аваад явж байгаа хүмүүс дундаас бол аа ахаад нөгөө 10 жилээ төгссөн дөнгөж төгсөж байгаа ч юм уу gap year авцсан төгссөн тийм залуучууд бас байгаа. Эсвэл дөнгөж их сургуулаа төгсөж байгаа ч юм уу. Тэднээсээс мань бас сайхан гадны Америкийн нөгөө топ 100 сургуулийн зарим армаас нь тэтгэлэг авсан тийм залуучууд ч ихсэн байгаа. Их сургуулаа төгсчөөд бас гадагшаа ингээ явах гэж байгаа хүмүүс ч ихсэн байгаа. Тэгэхээр ер нь бол би бол ингэж л хэлэх гээд байгаа. Монголын 16-аас 35 насны залуучуудын нөгөө харьцаа пропорц нь ямар байх нь вэ? Яг тэр л TEDx Улаанбаатарын зохион байгуулагчид онд чигсэн байна. Одоо юу гэх нэг айл улгын нэг Солонгост ажилладаг, Америкт нэг сурдаг нэг хүн байдаг шиг тийм, Европ руу явсан хүн байдаг шиг яг тэр харьцаа бол байгаа. Гэтэл яг хуу ялгаатай юм нэг юм бол нөгөө TEDx-ийн зохион байгуулагчид гэдэг утгаараа нэг шалгуур даваад ороод ирсэн. Арай нэг жоохон амбицтай, арай нэг жоохон бас нэг утга учиртай зүйл хийчихье тийм. Энэ нэг зур найзуудтайгаа PC тоглож байгаа цагаа өнгөрөөч гэдэг биш бас нэг хүний төлөө залуучуудны гоё инспирэшн өгч хэмсэн мотивашн өгч хэмсэн гэдэг ч юм уу тийм гоё юмны төлөө өөрийгөө бас нэг зориулах юмсан гэдэг нэг тийм залуучууд суулсан байх. Би гэхдээ яг асуултанд бүр амар онц хариулахгүй байж магадгүй. Аа зүгээр зүгээр. Би ерөөхдөө хариултаа авчлаа. Яг хоцтой хамтгаа гэдэг юм хариултанд би мэдгүй байгаа учраас. Би ерөөхдөө хэцүү хэцүү тийм санааг яриад байгаа шиг. Аха. За дахиад бас нэг асуулт. За мэдээч яг нэвтрүүлэгт оролцсон хүмүүс болгоноос бас энийг асуумаар байгаа байхгүй юу? Аа сүүлийн удаад хүмүүс аяух ярьж байна. За орчин үеийн залуучууд бол шал өөр болжээ. Сэтгэлгээ нь өөр болжээ энэ төр гэж ярьдаг те. Одоо өөр байхаас яг яагаад тэлэр чи ийм өөр хөгжингүү нэг юм байгаа юм чинь. Аа гэхдээ та нар яг одоо эд нөгөө 20 настай, 18 настай, 19 настай эд нөгөө залуучуудтай одоо ажиллаж нэгдэж ингэж хамтарч байгаа. Тэгэхээр нөгөө нэг 30-тай, 18-тай хоёрын хооронд чинь маш их ялгаа бас гарч байгаа хэрэгтэй сэтгэхгүй юм шиг гэсэн. Яг эндээс ингэж хараад хэлэхэд манай одоо залуучуудын сэтгэлгээ нь ямар байна? Бидний хувьд миний хувьд зүгээр анзаарч байхад манай залуучууд
арай тийм интернэшнл сэтгэлгээтэй болсон байж магадгүй илүү олон юм. Юу гэдэг 10 жилийн чинь бидний үед төгсч яхад за нэг амар үе өнгөрөөсөн биш л те. Гэхдээ зөвөр намайг 10 жил өдрөө төгсч яхад залуучууд за Мойс руу орох юмсан, Мойс руу орвол мундаг шүү те. Улсын сургууль учраас гэдэг ч юм уу. Тийм аягүй хэрдэг байсан. Тис руу орох юмсан ч юм уу. А бүр арай тэрнээс жоохон давц сэтгэж байгаа, томор сэтгэж байгаа нь бол оо ямар ч явах вэ? Гадагшаалны сургуульд явж ивэл те. Хөдөөнийх нь ч байсан хамаагүй нэг гадагшаал сургуульд явчих гэдэг тийм байсан. А одоо бол залуучууд бол арай өөрөөр харддаг болсон. Би гадагшаа явмаар байна. Америк руу явмаар байна. Гэтэл Америк руу явах хэрэгтэй би Харвардд явмаар байна тий. Би Стэнфордд нормоор байна. Би MIT-д нормоор байна. Тэр SAT гэдэг шалгалт нь юу гэдэг юм? TOEFL гэдэг нь юу гэдэг юм? Бүгдрэ мэдчихээ өгчсөн. Тэ арай өөр томоор магадгүй харддаг болсон байж магадгүй. Хүрээлэл нь арай өөр болсон. Мэдээлэл нь арай өөр болсон тий. Бид нар ч тухай үед яхад нэг аав ээжийн ч юм уу эсвэл бол найз нөхдийн эсвэл Google-с нэг халтмалт ухсан Википедиа уншсан нэг тийм л юмар мэдээлэл авдаг байл шээ. А одоо бол мэдээлэл нь хамаагүй өөр болсон учраас арай тийм олон улсын international team сэтгэлгээтэй болсон юм уу гэж бол би өөртөө дүгнэлт хийсэн шээ. Тэгээд залуучууд болоос их гоё өөдрөг манай залуучууд ямар ч юм болгоно ийм бүтээн ийм тийм гэсэн тэр нь л хамгийн гоё шээ. Тэгээд цоглог гол нь дээрээс нь нөгөө юу амар команд аваад ингээд ажилладаг та биш те. Мадгүй бидний аав ээ ч юм ах их чи үе бол ингээд команд аваад ингээд айгуу мундаг ажилладаг байсан юм шиг. А одоо бол ингээд нөгөө заримдаа ингээд жоохон фан байгаа л те. Найз энэ даа ч юм уу. Заримдаа болохоор жоохон хүчлээл их тийм тэр хүн таардаг түлхүүр нэр өөр болсон. Ааха. Тэ өмнө нь бол ингээд нөгөө мануалар жоохон хүчтэй те. Мануалтайч маш асуудаг шээ. Тэр шиг ингээд асангууд монголчууд ингээд команд аваад их сайн яддаг байсан юм шиг магадгүй. А одоо бол тийм мануал зөвлөл ингээд гаргаж ирэх юм бол гайхан тий на чи юу вэ багсаа балтыг яж яана ажиллахаа болчихсон шүү дээ одоо чи машин чинь тий конопто дд дд гэд асчдаг болчихсон шүү дээ тэр таардаг төлхүүр нь арай өөр болчихсон магадгүй тий энэ талаар бас сүүлийн үед агийн хүмүүс ингээд яардаг гадар дотор ингээд юм хон бичигдгээр тий 80-аад оных 90-аад оных тэдэд оных ингээд ялгаралтай л юм шүү дээ за одоо хоёлаа буцаа жоохон тед руу гарцгаая болох үйл ажиллагаа юу болох гэж байгаа вэ яг ямар зорилготой ямар чиглэлтэй үйл ажиллагаа болох гэж байгаа вэ А түрүүн би халтхан дурдсан моментум гээд энэ жилийн сэдв маань бол моментум гээд за моментум гэдэг үгээ бид нар өөрсдөө юу гэж тайлж байгаа вэ гэхээр за тед маань ингээд 8 сүүлийн 8 жил явчихжээ. Өөрөлдөл ингээд хүүхдэр арих юм бол аль хэдийн 1-р ангийн хүүхэд 2-р ангийн хүүхэд болчиход байна тий. А уучлаарай. 8 настай болчиход байна. А тэгэхээр энэ маань өөрөө бас ингээд явсаар байгаад хүмүүс танигтаа нэг жил болгон бид нар нэг тийм сайн сайхан сэтгэвийг хүмүүс сонсгочих юмсан, цайн сайхан зүйлийг эхлүүлчих юмсан тий. А зөвхөн бидний нөгөө хүндэж байгаа зүйл маань сэтгэв бити байгаасаа, ажил хэрэг цаашаа болоод яваасаа гэдээ явуулсаар байгаа 8 жил болсон. Тэр энэ маань ингээд нэг их чиг ч юм уу, хүчийг ингээд аваад явах гэж чинь гэж яг бод бид өөрсдөө дотроо бодоод байна л да тааж. Моментум гэхээр бол өөрө хурдтал, хүч тий. Хүчний бөөгнөрөх юм уу энэ зүйлийг хэлдэг. Тэр нэгдүгт ийм болчих. А хоёрдугаарт нь дахиад моментум гэдэг үг маань юу гэхээр чи ганцаараа ингээд сайн сайхны төлөө явж идэл яг чамтай адилхан сайхан зүйлийг зориод явж исэн өөр нэг залуу нэгдчих. Өөр нэг залуу нэгдчих. Ингээд явсараага бөөнөрөө сайн сайхны төлөө явхаар аянда тэр зүйл ингээд нэг нийгэм маань ингээд бас цэвэршээд их юм уу сайн сайхан л бөөнөрөө тэмүүлэх юм л тээ. Нэг зүйл маань явсараага хүчийг аваад хурамтлыг даад гэсэн үг тээ. Илүү хурдтахлыг аваад гэсэн. Тэгэхээр тийм зүйлийг бид нар дотроо бодож байгаад ямар ч байсан моментум гэж үг ёо. Нийтрээ бид нар сайн сайхны төлөө явъя гэдэг ийм сэдвийг бол гаргаж ирсэн. А гэхдээ яг хөө бидний бас нэг онцлог юу гэхээр моментум гэж сэдв өгсөн боловч энийг хинч юу гэж тайлж болно. Ганцхан хариутаа математикийн бодлого бол биш. Энэ бол та юу гэж тайлж болох, тайлбарлаж болох магадгүй бас жоохон томроод илчих юм бол философийн ойлголт байж болох юм тийм. Юу гэж тайлбарлаж бол тайлж болох. Тэр та өөр хоороо тайлаараа а магадгүй таны тайлбарч нь туслах зүйл бол арга хэмжээ маань өөрөө байх юм. Бодлого маань хариу нь өөрөө. Танд бид нар ийм зүйлийг хэлэх гээд байгаа шүү, ийм зүйлийг хүрэх гээд байгаа шүү. Энийг урайлах гээд байгаа шүү гэдэг бид нар 5 сарын 5-нд буюу а за одоо яг сар үлдсэн байна. А бям гарагт ер нь болตก. Бүтэн өдрийн арга хэмжээ бол өглөө 9-оос ахвалаа дөрөө 6 цаг хүртэл нийтдээ нэг 17 за 16 байна уу? Илтгэж яг бид нар нөгөө тоохоо бас яригцлаг байгаа тань 16-7 илтгэж болвол гарч ирээд өөр өөртөөх өвдөл бодол, өөр өөртөөх шин санаа, ололт амжилт бүх зүйлээ хуваалцах юм. Тэгээд өнгөрсөн жил манай нийт оролцогчдын тоо бол 1000 хүрсэн. Corporate Convention Center-т бид том 1000 хүнтэй заалыг индүүгээд 1000-уула айсууд авалгаа ихлүүлжсэн бол энэ жил ч гэсэн 5 сарын 5-нд бид Corporate Convention өнгөрсөн жилийнхаа адилхан винүүн дээр болно.
бас тэр моментум гэдэг зүйлийг мянгуулахын дүүсэх гээд байгаа. Сайн сайхны төлөө. Ийм байна. Аа, илтгэцэд маань дараагийн асуулт маань илтгэцтийн тухай асуулт гэж магадгүй. Би урьдчилан төрүүлж өсвөөд хариулчихъя. Аа, илтгэцэд маань арай зарлагдах болоог байгаа. Аа, бид нар нэлээд төгөлж байгаа дэлхийн. Угаасаа ер нь жил болгох нь тэгээд зарладаг учраас одоохондоо бас нууц байлгах юм. Тэгвэл та мэдхийг хүсэх юм бол магадгүй манай Facebook-ийг дагаарай. Аа, эсвэл бол Positive Mongolian-ыг бас ахаад ингээд үзээд байгаараа бас холбоотой байх учраас одоо зарлагдахаар бас хэлэх болов. Аа, тэгээд ер нь бол бидний онцлог зүйл бол хин ярих нь бол нэг чухал биш, харин тэдийн эндэр дээр юу ярьж байгаа вэ гэдэг л хамгийн чухал байдаг. Тэгэхээр та хин ярих болоо гэж битгий магадгүй асуугаасаа буруу асуулт ээж магадгүй. Аа, юу ярих бол моментум гэдэг сэтгэв өөрөө тань сонирхолтой санагдж байна уу? Аа, энэ том моментумын та нэг хэсэг өөрөө болмоор байх юм бол зүгээр л гүрээд эрт те. Ягаад тэгэхээр энэ 8 жил явцсан өөрийн гэсэн нэг тийм брэнд би болцсон. Гэтэ тэргүй сайн сайхны төлөө сэтгэл зүрхээрээ цугласан залгууд зохион байгуулдаг учраас хизээж буруу байдаг. Би аль түрүү нөгөө яг ярианаас чинь сонсчих л өнөөдөр бас нэг арай өөр зөв ойлголтыг авлаа л да. Өмнө нь болохоор жишээлбэл танаа тэдийн одоо энэ бичлгүүд нэгэл явж хаад нэг хүнийх нь тэ тас яг хэсэг хэсгээр ингээл явж идэг штэ. Аха. Жишээлбэл нэг хүнийх нь тас илтгэлийн бичлэгийг нь үзчихгүйтлээ дотроо ингэж боддог байсан байхгүй юу? Энэ ямар мундаг юм бэ те, энэ хүнс те ямар мундаг юм бэ нөө арталтанд байгаа тэдэг зүгээр аваа хайчдаг. Ойлголтоор болохоор ямар мундаг юм бэ гэж боддог байсан бол өнөөдөр бас энэ ярилцсны үр дүнд арталтанд маш олон залуучууд байгаа юм байна. Энд чинь маш олон зүйл болж инж бэлтжиж энэ ихтгэл бас үрдэг юм байна гэдэг бас өнөөдөр ойлголоо. За тэгээд бас нэг асуулт байна. Тэр нь болохоор одоо ингээд юм хийж байгаа юм чинь ардаас нөгөө одоо зориулж хийж байгаа хүмүүс нь эргээд нэг холбогддог баг. Тэгэхээр та нарын гол нь л нөгөө хүмүүст үр дүнд хүргэх гэж л юм хийж байгаа юм чи тэрний үр дүн нь хэр гарч байна гэж бодож байна таад. Үр дүн нь за үр дүн нь бид нар бол ямар ч байсан гарч байгаа гэдэгт бол бид итгэдэг. Гарч байгаа гэдэгт бол итгэдэг. За юу гэх юм бид нар шууд 40-50 тавилан нийлэл ингээл тоосох зөвөл шууд барилга бариагүй. Бийтер гадаа. Гэтэ бид нар бол ямар ч байсан ирж үзэж байгаа залуучуудын оюун санаанд нь ямар ч байсан нэг тоосов биш юм аа гэд нэг санаа болов өгж байгаа. Нэг урам зориг болов өгөөд гаргадаг гэдэгт бол бид маш их итгэдэг. Аа, зүгээр магадгүй яг одоохондоо залуучуудын хийж чадах хамгийн одоо том төвчлөн нь тийм байж магадгүй. 16 та залуу, 18 та залуу те гараад байшин барьж чадахгүй гэсэн тоош. Эсвэл бол нэг хүнд очоод юм тийм мөнгөөр туслаад 8 сая төгрөг нэгээр ингээ хаал аваад өдрийгээ тусалж чадахгүйгээс хойш нөгөө загсын нүг битиг нөгөө загс барих архын зааж өгдөг гэжтэй тий. Тэр утгаараа ярих юм бол бид нар бол ямар ч юм том үр дүнд хүрдэг гэж бол итгэдэг. Эргүүлээ тэр нэг хүнд нэг сурсан юм бол амьдрал нь хизээ нэгэн цаг хэрэг болдог гэжтэй тий. Ээж нэг хэлж ирсэн үг ч юм уу, аав нь хэлж ирсэн үг нөгөө янк гэ толгороо хизээ нэгэн цагт бол ороод ирдэг. Тэр шиг тэнд үдсэн, тэнд харсан зүйл бол тэдэгсэн тайзан дээр тий. Тэдэгс Улаанбаатарын тайзан дээр энэ дэр сонсч ирсэн тэр зүйлс бол тэнд сууж байгаа мянган залуучуудын амьдралд бол хизээ нэгэн цагт бол ямар ч асан маш том үнэтэй хүн нэмэр оруулна, маш хэрэгтэй зүйл байна гэдэгт бол бид биелэ эргэлздэг байхад та тийм байгаа. Аа, зохион байгуулсны дараа бол мэдээж зөндөө олон хүмүүс ирдэг. Яг бид нар ингээд асар хичээгээл асар олон зүйлээ зохион байгуулдаг. Зарим нь ингээд оо танаа ойлчих юм байсан шүү дээ гэж юм уу тийм эсвэл танаа энгийн юм байсан аягүй жижиг жижиг юм бэр ингээд бас тийм гомдлог хүмүүс аягүйх байдаг. Тэрэн дээр бид нар ингээд заримдаа амир хомтон те оо ёо гэж заримдаа болохоор заа яа тийм бид нар угаасаа бүх гоё гол юмудаа гоё хийчих юм ч юм уу те тийм. Гэтэ жижигхэн урам зориг болвол ирээл за гоё болсон шүү энэ ч ихэвчлэн найс боллоо тийм байлаа гар барих хэцэн л тэгэл дотор цэлмэл гоё болчихж байгаа юм чинь те. Гэтэ манай залгууд бол ямар ч гэсэн нэг гомдлохоос илүү те алиулах магтаж би биэнд бол маш их урам зориг өгдөг болсон юм байлээ. Өнгөрсөн жилийн арга хэмжээс харж байхад бол тэр ирсэн хүмүүсийн баг 100% нь л бүгдээрээ л гоё болсон, ийм болсон, тийм болсон гэж урам зориг хэлээд өгч ийсэн. Аа, мэдээж ганц нэг одоо сайжруулах зүйл хэлж ийсэн хүмүүс бол байгаа. Тийм. Аха. Тиймэрхүү байна. Тэгэхээр бидний хамгийн гол одоо хүрж байгаа үр дүн бол би тэр л гэж хардаг. Хүний толгоонд нэг бодол хийчдэг. Аа, магадгүй тархиных нь ард нь хатгалагдаад яваад байгаа. Хизээ нэгэн амьдралт нь бол тэр хэрэг болдог. Гарч ирдэг. Аа, би бас нэг алдаа хийсэн байна. Аа, нэвтрүүлэгч оролцож байгаа хүмүүс өөрийгөө танилцуулбал. Аха. За баярлалаа. Аа, за түрүү хэлсэн бахас гэдэг би өөрөө яг маркетингийн чиглэлээр бол ажилладаг. Аа, тэрнээс гадна миний хоббигаараа бас би аягүй цаг зарцуулдаг. Тэр маань юу гэхээр public speaking гэж хэлдэг, илтгэх ур чадвар, аа,
хууны хөгжил гэдэг зүйлийг би аягүй сонирхдаг. Энэ талаар бас юм жоохон судалж унших дуртай. А дээрэс нь энэ чиглэлээр бас би хүмүүс бэлддэг хичээл заадаг. За энэ тийм бас лекц дээр уншдаг байгаа даа. За тийм учраас энэ хоббигоор илүү дахиад би TEDx-р орох гэж байна л да. Энэ хоббигоор бас хөтлөгдөөд энэ хоббигоор би яг TEDx-тэй бол TEDx Улаанбаатартай аюулсан толбогдсон л да. Тэгэхээр миний хобби бол тэр байгаад байгаа. За өөр чи ярих юм бол доо. Өөрийнхөө талаар ярих аюу ядамгах яриад. Тийм. Ерөнхийдөө тиймэрхүү байгаад байгаа. Өнгөрсөн жил TEDx-ийн элтгэгч нарыг бэлдсэн. Би мэдээж ганцаараа бэлдээг манай багийнхан бөөнөрөө бэлдсэн. Маш гоё байсан. Юу нь гоё вэ гэхээр тэнд нэг манай яг бидний нөгөө бэлгэжсэн бидэртэй хамт ингээл нөгөө ихтгэлээ яриад байжсэн хүмүүс маань эндэр дэр гарчаад тэр 1000 хүн ингээд ойлуулах ч юм уу те 1000 хүний нүдэнд нь ингээд нулимс цэлгэнсэн гэдэг юм сонин бий ингээд зарцаацсан те тэгээд ихтгэлэнд осон гоот нь бүгдээрээ ингээд хагас инээмсэглэлтэй тэр хүнийг хайрлах цаар хараад тэгтээ нүдэнд нь жоохон нулимс цэлгэнсэн тэгээ 1000 хүн алдах тасаа тэр хүнийг хайрлахаар бол үнэхээр гоё энерги юм байлаа. Би зүгээр заримдаа боддог юм би яагаад ер нь элтэх урлаг гэдэг зүйлийг сонирхдаг юм болоо гэдэг. Тэр мэдрэмж өөрөө их гоё юм байлаа. 1000 хүндтэй хайрлагдаад 1000 хүнд ингээд нөлөөлөөд 1000 хүнийг магадгүй чаддаг бол байлдан дагуулсаад тэр мэдрэмж өөрөө магадгүй хамгийн тэр оргил магадгүй ихтгэлийн хувьд бол тэр нэг оргазм учраас тэр тийм учраас магадгүй би татагдаж бас миний хобби болсон юм болоо та гэж бас бодож сууж байсан юм элтгэж хажуунаас ингээд хараад адилхан ингээд яг тэр хүний юу мэдэрч байгааг хамтдаа тайзан дээр ингээд хөшигний ардаас мэдрээ сууж байгаа бол бас их гоё байсан. Тэгэхээр залуучуудаа бас хэлэхэд энэ зүйлийг би сонирхоод үзээрэй. Амьдралт чинь ажилт чинь маш их хэрэг болно. Жи нэг цаг дээрээ магадгүй гацчаад иж магадгүй. Энэ залуучууд бас Монголд аягүй байдаг. Яг менежер ч гэдэг юм уу, юу ч гэдэг нэг төвшин дээр гацчаад дахиад цаашаа ямаараа бол илтгэх урлаг, public speaking, хууны хөгжил гэдэг энэ зүйлийг бас сонирхоод үзээрэй. Бас олон нийтийн ажилт чинь өөрийнхөө нэг цагийг зарцуулаад үзээрэй. Гэр бүлтэй зарцуулах цаг чинь багс нь. Гэхдээ нөгөө талаасаа ахаа чи маш олон зүйлийг харна, олон зүйлийг сурна. Тэгэхээр хэрвээ чи балансыг зөв барьж чадах юм бол энэ бас их маш гоё талбар шүү. Сонирхоод үзээрэй гэдэг зүйлийг бас дэлгэн нэлчээ. За одоо өнөөдөр чи Монголоос харж байгаа юм чи би бүр ингэж сая. Монголд ч бай, гадаад ч бай, хаан ч байсан хамаагүй, дэлхийн хаан ч байсан хамаагүй. Монгол хүн яг юу хийвэл яавал Монгол улсынхаа хөгжил төвшөлтөнд хувь нэмэр оруулж чадах юм болоо? Хэрвээ чаддаг чадгаал их хэрэгтэй. Миний бодлоор бол чаддаг. Чи юу чаддаг вэ? Тэр гал сайн. Гуталчин бол гутлаа сайн заастай. Зурагчин бол чи зургаал сайн. Зураач бол зургаал сайн. Маркетер бол маркетинг гал сайн хий. Тэгэхээр заавал би бизнес сайн явж гинэ гэдэг нь улс төрч яхаад явах ёстой гэсэн үг биш байхгүй тийм. Миний тоглоом бол магадгүй бизнес. Эсвэл миний тоглоом бол TEDx Улаанбаатар юм байна. Хүн болгон өөрийнхөө чаддаг зүйлийг хийгээд бусдаа гай болоогүй цагт бол чаддаг хүнд нь заага тавьж өгөөд өөрийнхөө чаддаг зүйлийг хийсэн тохиолдолд бол бусад бүх юм нөгөө зүг тогтлороо гэх юм уу байр байранд ороод зүг өлтрл рүү ороод хөгжих юм болов уу гэж боддог. Тэгвэл юу за энд жоохон хошиндуу асуулт шүү. За за ингээд бурхан чи бодоо нэг хүн гарч ирээ л дээ ингээд за бүх хүслийг чинь биелүүлээ. За чи зүгээр Монгол улсад хүссэн юм а хий гэвэл яг юу хийх вэ хамгийн түрүүд? Тийм үү. За монголчуудын л за би амар нэг тийм лаг хариулт мөрөлд гэж мохон. Хүмүүс болгоод гэдэг шүү дээ. Яг хоо би зэрэгтэй бат байхгүй нэг монголчууд нэг тийм жоохон оркосо бас ингээ гарах хэрэгтэй байгаад. Ер нь жоохон орк шүү дээ. Яг ингээ миний нэг л наа энэ видеог үзэх хүмүүс үзье яаж бодгоо заа. Тэр нэг бусдад ингээ цаад болох вэ, гай болох вэ гэдгээс ингээ имээдэг болгоод өгөөч л гэж бурхнаас хүсэх ба. Аха. Тэгвэл юу гэх юм те. Шууд хурж ирээл машина ингээл голлуулаад тавьчаал хоёр машины зураас байхад ч голт нь ингээл тавьчаал тэгээд тэрүүгээр ингээд багхаад юу гэдгийг мэдгүй. Эсвэл бол ингээд нөгөө вочерлж байхад ажиглаар нь орж ирээл дайраал те. Гэсэн мэтлээ өөрөө айгүй сэргэлэн байна гэж жоохон энэ дүрдэг. Энэ бол зүгээр нэг жижигхэн жишээ билээд байгаа шээ. Тэр чинь ингээд нэг дээдлийн төвчин дээр очихоор бол бүр илүү ингээд аимшигтай том шинүүнд болоод явах бах. Тэгэхээр бурхнаас хүсэх юм бол монголчуудыг орк биш болгоод өгч юм үсгээд байл. Аа одоо нэг талаа нүүр тараа одоо тий бүдүүлэг байдал нь одоо гэсэн үг шүү дээ тий. Аа. Тий зөөлрүүлж хэлэх юм бол тий. Ашаа сонсч бас би тэгээ арилж байна. Аа за хайр. Хамгийн том мэдрэмж чинь нэг бусдад гай болохосоо имээдэг айдаг зан чанар чинь айгүй хэрэгтэй юм шиг байлаа би бол тэгж ойлгосон. Мэдээж монголчууд бол өөрчлөгдөж байгаа. Асар хурдтай хөгжиж байгаа.
оюун санд нь үнэхээр хурдан өөрчлөлтүүд, том өөрчлөлтүүд болж явж байгаа. Гэхдээ яг болตก бол арай жоохон бид нар хурдлан байна тийм. Яг тэр нөгөө улсууд чинь юм явчаад байна шүү дээ. Хэдэн 10 жилээр бид нар хоторчоод байна. Тэгэхээр тэднээсээ гүйцэхин тулд бид нар ахаад илүү хурдан байх хэрэгтэй. Хурдаа нэмэх хэрэгтэй. Тэхийн тулд иймэрхүү зан чанаруудаас бид нар салж хэрэгтэй шүү. Тэгэхээр Японоос хамгийн соёлтой өндөр одоо соёлтой орн гэж ордог шүү дээ. Тэнгөтлээ Япончуудын хамгийн одоо номер 1 тавьчихсан соёл нь юугаар илэрдэг вэ гэсэн чинь бусдад одоо төвөгчрүүлчих үедээ гэдэгтээ маш их санаа зовдог. Бусдыг айгүй төрөөнд боддог гэдгсэн байсан. Тэгэхээр өнөөдөр ярьсанд бас айгүй ойлцож байна тий. Харин тийм. Би бол амар сонлвч. Өнөөдөр бас бидний нэвтрүүлгийн урилгыг хүлээн аваад цаг гаргаад зориулаад оролцсон маш их баярлалаа. Тэгээд бас гадуур завгүй явчихсан хэрнээсээ бүр зориулаад ингээд цаг гаргасан маш их баярлаа. Дээрээс нь нэвтрүүлгийн төгсгөлд өөртөө ингээд боломжийг гаргаж байна. За ямар ч хэсэн нэвтрүүлэгтэй гол нь бидрийг урьсан та бүхэн маш их баярлалаа. Яагаад гэвэл бид нар одоо нэг арга хэмжээнийхээ талаарх мэдээллийг яаж хүмүүст өгөх вэ? Яаж залуучуудад өгөх вэ? Хэрэгтэй хүнд нь өгөх вэ гэдэг талаар толгойгоо ашиглаад бодоод явжсэн. Та бүхэн бас туслахыг бидрэ ингээд нэвтрүүлгээрээ хүргэе гэсэнд маш их талархалтай саналыг нь бол хүлээж авсан. Ямар сандаа гүйжээд нөгөө би багийнхаа хүмүүстэй яриад за би юу ярих вэ? Та нар надаар юу яриулмаар байна? Надад сайн захиад хэлээд өгөөрэй гэсэн чинь үгүй тэр захих юм яах вэ? Чи айгүй амьсгаатцсан байна барахсан. Амьсгаа барж байгаа гэдэг үс мөсөөсөө арч байгаа тэр нэвтрүүлгээр нь гараараа гэж хэлсэн. Ямар ч хэсэн урьсан тавхт маш их баярлаа. Захиж хэлэх юм хэм бол TEDx Улаанбаатарыг алж захиж хэлмээр байна. Хүмүүс TEDx Улаанбаатар гэхээр Монголд болдог TEDx-уд удаас хамгийн өргөн царвартай болдго юм байна. Хамгийн олон зохион байгуулагчтай, хамгийн олон илтгэгчтэй, хамгийн олон оролцогчтой юм арга хэмжээ болдго юм байна гэдэг бүгдээрээ бас мэддэг болоосоо гэж хүсэж байна. Дээрэс нь энэ жилийн TEDx маань бол Momentum гэдэг сэдвээр болно. Хэрвээ та энэ юу гэсэн үг юм болоо ямар гадаад үг ороод ирвэ гэж бодож байгаа бол ирээд магадгүй тайлтыг нь та сонсороо. Энэ нар хэмжээ маань бол 5 сарын 5-нд болох гээд байгаа. Тэгээ залуучууд маань зөөр яг нэг үг бол аягүй хүчтэй л юм байлээ. Нэг үг бол аягүй хүчтэй. Би амьдралдаа аваасаач үс байдаг юм уу, ээжээсээч үүдэх юм уу, хүнэлж явдаг хүнээсээ сонссон нэг үг маань надад нэлээд олон тохиолдол дээр бол хэрэг болж ирснийг бол би мэднэ. Тэгэхээр та TEDx Улаанбаатар арга хэмжээнд дэр ирснээр бол нэг үг биш, бүр нэлээд олон үг болоо сонсно. Нэлээд олон амьдралдаа хэрэг болох ус тэр зүйлсүүдийг та авнаа. Дээрээс нь бас магадгүй насан туршдаа найзлах, найзаа ч юм уу тий, олоод нэтворкинг хийгээ та явах ийм боломжууд бол байгаа шүү. Тэгэхээр та бүхэнтэй хэрвээ хүсэх юм бол 5 сарын 5-нд TEDx Улаанбаатар Momentum гэдэг арга хэмжээнд хэдүүлээ уулзъя. Та бүхэн хүн болгон хурж ирээсэй. Дээрээс нь хурж ирээ зогсохгүй найзуудаа дагуулад хүрээрэй тий. Найзуудаа бас хэрэгтэй хүнд нэг мэдээллийг бүргэрэй гэдэг зүйлийг л захиж хэлээ да. За баярлаа. За ингээд их хүмүүс та бүхэн TEDx Улаанбаатарын маань зохион байгуулалтанд маань ажиллаж байгаа залуутай өнөөдөр бархастай маань ярилцлаа. За ярилцлагаас та бүхэн бас өндөө олон зүйлийг ойлгосон байх. Би ч бас өөрөө бас дутаа ойлголттой байсан маш олон зүйлийг ойлгож явлаа. Ийм олон хүмүүс нэгдэж те маш юм гайхалтай зүйлүүд хийж байгаа нас дотроос огшиж ингээд сонсч байла. Дараагийн нэвтрүүлэгт манд бас нэг шинэ зочин бас нэгэн гадраас оролцох болно. Тэгээд дараагийн дугаарыг та бүхэн лав гарагт хүлээ авч үзээрэй. Баярлалаа.